Зэвцэн тэгэхээр боксингийн дараагийн парт маань ороход бэлэн болсон байна. Хэрэв өмнөх партаа үзэж ямжаагүй бол өмнөх партаа үзчихэд дөрөөрөө өмнөх партаа үзчихсэн бол лайк болон subscribe дараад шууд гол бичлэг рүү орцгоё. За тэг өмнөх парт дээр Ямагучиг барьцаалсан нэг залуу өөрийгөө эсрэг батар гэж танилцуулаад батаг дууддаг штэ. Дэшөө тэндээс өргөжлөл явцгаая. За тэг энэ Ямагучиг барьцаалсан залуу хэдүүдэд цаашдаа Баатраг явчих өөрийгөө эсрэг батар гэдээсэн юм чинь. Баатраа шүү. Баатрагийн хэлснээ дагуу нөгөө газар дээр нь яваад очсон чинь нөгөөх нь хөөх хордын ирдэ шүү. Чи юу гэсэн юм? Сонирхолтой юм. Магадгүй гүйж ирсэн байх. Гэхдээ огт ядарсан харагдахгүй байна. Хөвгөлтэй байх нь тий. Тоглоом тоглож мэднэ үсттэй. Тоглоом гинэ. Тийм ээ. Миний хувьд тоглоом байгаа. Гэхдээ байна. Тоглоом хөвгөлтэй байхын тулд өрсөлдөгч маань над чиг хүчтэй байх хэрэгтэй. Тэгэд би хамгийн хүчтэй залууг болох даалгавар биелүүлж байгаа юм. Даанч бүгд хөгийн сул дараа байх юм. Чиний талаар сонсоод оролдоод үзсэн сайн зүйл болсч. За тэгээд Баатраа яагаад Батаг дуудсан ойлгомжтой бастай тий. Манай Батаа ч нэлээд алдартай жоохон хүчтэй мүчтэй гэдгийг сонсонгуудаа Баатраа зүгээр л манай хүнтэй зодтолдох гэж байгаа тий. Амар инги. Энийг сонссон Батаа шууд л нөгөөд Баатраа руу чинь дайрдаг. Тэгснэ өтгөр болж байна. Овоо хурдтай юм байна. Тэгэхээр яаж дайрах гэж байна? Энэ хоёрыг ингээ тулдаж явахт нь цаана нөгөө шаравтай залуу чинь тэр яагаад ч Баатраг барахгүй. Батаа хэдий хүчтэй байсан ч гэсэн Баатраа бол төсөөр төвшнөх. Тэр ганцхан сарын дотор энэ хавийн бүх мотоциклтэй бүлэгмийг ганцаархнаа устгасан. Тэгэхээр ер нь нилээн амар залуу байгааз одоо энэ Баатраа чинь Баатраа тулдаж явах хэвчээ манай хүнийг хараад утгахдаа нэг л өвш байна да. Гайхалтай булчинтай, хурдтай, хөдөлгөөн нь оновчтой. Гэхдээ тэгээд л бол энэ бол түнд байгаа бүх зүйл. Яа чи юм авьяасгүй байдаг вэ? Яг ижил хөдөлгөөн, ижил хослол ашиглаад авах юм. Яг л тоглоомын програмчлсан дүртэй тулдаж байгаа юм байна. Тийм байх. Тэгэхээр ямар ч авьяасгүй нэг тултал нь бэлтгэх юм бол ингэж харагддаг байх. Хин ингэснийг мэдэхгүй чи хамгийн муу төвхийн материалаар гайхалтай зүйл бүтээж. Ингийн залуусын эсрэг бол цэвэр хүч хамгийн шилдэг шийдэл. Хүчтэй гэдгээр алдартай байх нь аргагүй л юм. За тэгээд Бана Батаа маань хэдий мэрэгжлийн боксч гэсэн Баатрагийн дээр ялсан мотоциклийн бүлэгмийн хүмүүс дунд ч гэсэн мэрэгжлийн боксчгийн төрөл төрлийн хүмүүс байсан. Тэгэхээр яалтчгүй л гоц авьяастан баш харж байгаа Баатраа. Батаа бол зогсоо загууд дайрсан ч гэсэн нөгөө Баатраа ч нөөдөртэй юм гээстэй. Манай хүнийг эргүүлээд ганцхан зогчихсноо. Тэгсэн Батаа хэлэхдээ чи үнэхээр хүчтэй. Гэтэл яагаад? Ийм утга учиргүй зол дүүрээд байгаа юм бэ? Чамд ийм хүч чадал байгаа бол өөрийнх нь төлөө биш бусдын төлөө хэрэглэх хэрэгтэй шүү дээ. Тэгсэн Баатраа хэлэхдээ бусдын төлөө гинэ. Яах гэж. Энэ нэлээд хөвгөлтэй үсттэй. Гиснэ шууд бол Батаа руу дайрдаг. Энэ зодоо нэг талыг барьсан зодоо байсан. Үлдсэн зүйл гэвэл улам ихсэг бусдыг давмуугаалах мэдрэмж байлаа. Ямар ч хэрэгцээгүй мэдрэмж. Харамсалтай байна. Ихэнх хүмүүс юу үнцэнтэй, юу үгүй гэдгийг ялгаж мэддэг болохоор өөрийнхөө төлөө амьдардаг. Зураглал солигдоход Ямагуч ганцаархнаа алгасаар гэртээ ирэхэд харин нөгөө талд Батаа эмнэлгийн орон дээр хөвтөж байдаг. Батаг эмнэлэг хөвтөж явахдаа түүн захиа ирэх өгөөд нөгөө захиаг нь уншихад эрхэн Батаад. Энэ захиаг унших үед би магадгүй завин дээр гарсан байх. Гэрт нэг зүйл болсон болохоор сургуулиас гараад мөнгө олох хэрэгтэй болсон. Би заримдаа үгүй байнга. Би өөрхөн болж төрсөн бол ямар байх болсон бол гэж боддог. Ингийн гэр бүл төрж өсөөхөө ямар байдаг бол гэж байнга боддог. Хэрэг бүх чадлаараа хижээх юм бол ямар нэгэн зүйл өөрчлөгдөх байх гэж найдсан. Гэхдээ үгүй байсан бол та. Би өөрийн байр суурь мэдэх ёстой. Өөрийгөө угаасаа ёроолтонд байгаа гэж бодсон ч миний буруу байж мэдэх юм. Хэдий бидний хамт өнгөрөөсөн цаг хугацаа богино ч гэсэн чам шиг сайн хүндээ уулзсан болохоор өөрийгөө үнэхээр азтай гэж бодож байна. Хурдан гэдгэж сайн сууж байгаарай. Баяртай. Энэ захин хинээс ирсэн ойлгомжтой. Тэр нь Ямагучи гэсэн. Энэ захийг уншсныхан дараа Батаагийн нүдэнд нэг оч гийснэ. Би эхлээ хүчтэй болох хэрэгтэй гэж боддог. Зураглал солигдоход Батаа Мисака тасгалжуулагч нар хурж ирсэн байх бөгөөд цааш нь Мисака тасгалжуулагч ирээ орж ирнэ. Гэхдээ нэг өдөр тэр эмнэлгийн халааттай борооноос болоод шалав нарчирсан гэрсэн юм. Батаа хэлэхдээ дасгалжуулагч би улам илүү хүчтэй болмоор байна. Би илүү хүчтэй бол хүсэл байгаа цагта арга зам байдаг гэдгийг баталмаар байна. Мөн тэр өдрөөс бүх зүйл өөрчлөгдсөн. За тэгээ энэ цагийн хугацаанаас хойш манай Батаа бэлтгэлээ илүү их анхаарахар шийдсэн.
Нөгөө манай Батаг зодсон Баатраа чинь бол бүр Японы дасгалжуулагч болгоны чигэнд хүрсэн нэлээд гоц аюултай нөхөр юм байна лээ. Тэгэхээр яах нь манай Батагийн хувьд Баатрагийн эсрэг юу ч хийж чадахгүй гэдсэн код суух нь угаасаа ойлгомжтой зүйл. Ямар ч тач Бата маань Мисага дасгалжуулагч тэр өдөр болгон дасгалаа бүр илүү сайн хийгээд харин нөгөө талд Ямагучийн өнөөх завин дээр ажиллаа хийсээр байдаг. Ямар ч тач энэ хоёрын маань өдөр хоног иймэрхүү өнгөстэй өнгөрсөөр байгаа Бата чинь нөгөө Баата дээр явж очсноо тулаанд дууддаг. Тэг мэдээж тулгааны үр дүн нь яаж дуусах нь ойлгомжтой. Баатрагийн ялалтаар. Баатра Бата танд хэлэхдээ юу вэ? Хогт сайжраагүй юм штэ. Бууж хөгшөө. Чамд ямар ч ав яасан байхгүй. Чи намайг яасан ч ялахгүй. Сая жилдэггүй. Бата хэлэхдээ хизээч үгүй. Сая эсвэл тэр бөмжил байх нь хамаагүй. Чамааг ялах хүртлээр би хизээч боож өгөхгүй. Тэгээ хүснээр л хий. Зураглал солигдоход Бата Мисаки дасгалжуулагч төр хурж ирсэн. Дасгалжуулагч. Би энэ үедээ түүнийг ялахгүй болт. Би сургуулаасаа гараад зөвхөн бокс анхаармаар байна. Мисаки дасгалжуулагч бодохдоо түүнд юу хийх гэж хэлэх вэ? Түүнтэй шудраг байгаад боксоос өөр явах зам байгаа гэж хэлэх үү? Хэрвээ тоо хоёр байсан бол түүнд юу гэж хэлэх байсан бол? Уушлаараа миха Хирата. Би зөвхөн боксийн талаар л мэднэ. Энэ л миний мэдэх ганц зам. Гэж бодсноо тэгээ үнэхээр л хүсэж байгаа бол би чамайг бүрэн дэмжиж байна. Тиймээс бүхний өгöd үз. Мэдээж хариуд нь Бата мэдлэл дасгалжуулагч гэж хэлснээр манай Бата бүхэл амьдралаа тэр жигтэнд бокс зориулсан гэж хэлж болно. Бүхэл амьдралаа тэр жигтэнд бокс зарцуулсан хүмүүс мэдээж юу хийх вүлээ өдөр болгон боксийн дасгал хийн. Өмнөх дасгалуудаас хамаагүй өөр төвшнэ. Тэрээр Бата өдөр бүр бэлтгэлээ цус хүс нулимсаа зориулсан. Эцэст нь тэр Баатраг дахиад тулаанд дуудсан юм. Баатар харснаа эргээд тэрвөө. Тэгээд л дахиад зодулсан. Ахиад л бэлтгэл. Ахиад л Баатраг тулаанд дуудсан. Мөн ахиад л зодулсан. Өдөр хоног өнгөрөөд дахиад л Баатраг тулаанд дуудахад ахин нэг удаа тулаанд дуудаад зодулсан. Олон өдрөл нисэн утсан. Мөн тэр хэр олон удаа тулаанд ялагдсанаа тоолоход ч бэрх болох тэр үедээ Бата хөгжлийн өргөлөд авсан байсан. Ингэснээр Бата дахиад л Баатраг тулаанд дуудахад өмнөхөөсөө арай өөр төвшин болсныг нь Баатар анзаардаг. Тэгээд зодож дуусныхан дараа хэлэхдээ хөөх энэ удаа жоохон гайхлаа шүү. Тэгэхээр хийж нэн авьяасгүй байсан чи хичээх юм бол сайжирдаг байх нэ. За гайхалтай. Дараагийн тулааны тэсин ядан хүлээж бай. Үүндэр Бата хариулсангүй. Доороос цохилтын цаг тааруулт буруу байлаа. Илүү хорсох хэрэгтэй. Тэр үед найгах ёстой байсан. Бас илүү зөрөгтэй барих хэрэгтэй. Ингэж бодоод төд тутулгүй дараа нь дахиад тулаанд дуудахад ямар тач Баатраг нэг шүргээ дэмждэг. Тэр бүх галзуурмаар хичээл зүтгэл тоолж оронгүй их ялагдал. Цөхрлийн дараа Бата эцэст нь Баатраг дийлэх цаг нэр. Ингэснээр сүв бүрхэнд орсон. Үзэгдэл солигдоход Батагаас сэтгүүлч асуулт асуугаад өөрөө чинь хувьд бокс юу вэ? Бата ирээд нь бокс бол утлах. Нөхцөл байдал чинь хичнээн хэцүү байсан ч гэсэн хичнээн уй гошоо болоод зовлонг тоолж байсан бай. Заавал итгэл найдвар гэж байдаг. Тийм учраас бууж өгөх ёсгүй утлах. Би боксоор үргэлж итгэл найдвар гэж байдаг болохыг бодлох бол. Зураглал боксийн тайлбарлагч руу шилжчихэд дэлхийд дахин дах боксийн шүтэн бишрэгч нартай энэ өдрийн мэнд. Ашгүй нэг та бүхний хүсэн гөлөсөн өдөр ирээд байна. Багдонд Чингийн дэлхийн аваргыг шийдэх Батагийн эсрэг гарка. Мөн хизээд миний дэргэд байдаг туслах хөдөлгч Боб Норрис наан хамт сууж байна. Боксийн түүхэнд түн шиг бокс ч байсан уу? Биш ээ. Асуулт маань ахиж түн шиг бокс ч гарч ирэх болов уу? Урд хажууд чарагдаж байгаагүй авьяастай бокс ч хөнгөн жингийн английн аварга гарка. Тэрээр бүсийн төлөв тэмцээнээр дийлдэшгүй аварга Жан Феррертэй ганц удаач цохиулаагүй лээ. Тэр магадгүй Багдонд Чингийн бүсийг мөн эдэл амархан авч чадах болов уу? Батач гэсэн дэвжин дээр гарч ирж байна. Одоо цаг түүнийг хамгийн хүчрхэг ойрын зам бокс чин гэж дуудаад байгаа. Гэхдээ Бата Харкагаас ялгаатай нь энэ нэрийг давахын тулд их хүнд замыг туулсан билээ. Европсын олон хүчрхэг боксчинтай энэ Чингийн ангид тэрээр ганцхан ахин босч ирэх гэж маш олон удаа унаж байсан. Гэхдээ эцэст нь тэр Багдонд Чингийн англиг зөгнөж чадсан юм. Түүний бокс бол амжилт болоод найдварын түүх гэж хэлж болох юм.
Одоогийн хамгийн хүчирхүүлсэлтөгчөөс бүсээ хамгаалж чадах болов. За ингэснээр Бата улаан Харка хоёулаа дэвжээндэр гарч ирснээр тулаан гэлэхэд бэлэн болно. Мисака тасгалж удаа гэж Бата тантаад. За төлөвлөгөөг санаж байгаа үстэй. Тийм ээ. Хайхгүй. Накаунт болсон чи эргэж босоод үзнэ. Үргэлж ихтгэл найдар байдаг гэдгийг батлана. За тэгээд энэ хүрээд энэ удаагийн партиг өндөрлүүлж байна. Тэгэхээр дараагийн бичлэгийг илүү хурдан авч үзье хүсвэл лайк болон subscribe дараад илүү хурдан авч үзье хүсвэл доорх дансруу таньшин хийж биднийг дэмжээрэй. За тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяр та.